Гэсэн хэдий ч 3 жилийн өмнө систем алдаа гарсны улмаас орбит хэсгийн хүчирхэгжлийн хангамж явагдсан. Тиймээс одноо хамгийн ойрын баазуудаа хүрэлцгүйц хүчирхэгжтэй байлгахын тулд эцэг эх нь амиа хорлох өмчийн шийдвэрийг гаргажээ. Тиймээс Елена сүүлийн 3 жилийг ганцаараа сансрын хөлөг дээр өнгөрүүлсэн юм. Түүний үхэл тутмын амьдрал нь хүнсний ногоогоо устгах, дасгал хөдөлгөөн хийх, эрүүл мэндийн байдлаа шалгах, эцэг эхийнхээ тухай дурсан санах байв. Одоогийн байдлаар хүчирхэгжлийн хангамж бараг л дуусаж байгаа тул амьсгалахад нэлээд хүндрэлтэй болсон. Нэг өдөр сансрын хөлөгт тохиолдол дуугарч Елена ийм үйл явдалтай анх удаа тулгарч байгаа бол санаа зовов. Тэрээр шуудхан л хяналтын өрөө рүү очиод харахад түүний сансрын хөлөгтэй өөр нэг хөлөг залгагдсан байдаг. Эхэлдэг нь түүний хүчирхэгжлийн дууссан нь хариу учир нь тодорхой болно. Хаалга руу яран очиж хаалга нээгдмэгц Алекс хэмээх инженер залуу орж ирэв. Тэрээр хамгийн сүүлд хэн нэгэнтэй харьцсанаас хойш 3 жил болж байгаа тул түүнийг хараад гайхаж бас баярлав. Алекс өөрийгөө танилцуулаад хүчирхэгжлийн системийг шалгаж байхад Елена түүнээс.